За даан дадантай, бэрүү булчинтай, онд мэнд таран талтай сайхан шинэлгээр зэхэж байна уу? Бид бүхэн 2 дугаар сарын 7-оос 16-ны хүртэл цагаан сарын шинэ жилийн өргөдгсөн үзэсгэлэн худалдааг зайсан орчинд анх удаа зохион байгуулж байгаа бөгөөд бүх барааг гэрт тань хамгийн хямд үнээр хүргэх хүргэлтийг шийдснээрээ онцлогтой болж байгаа юм. Энэхүү үзэсгэлэн худалдаанд гарын бэлэг, бэлэг хувцас, хэвийн бов, цагаан идэ, чихэр жимсгэн, үндэсний хувцас, импортын бараа бүтээгдэхүүн зэрэг бүхий л танд хэрэгтэй зүйлсийг нэг дор бөөгнүүллээ. Иймд та бүхэн минь хүрэлцэн ирж хамтдаа цагаан сарынхаа хэрэгтэй зүйлсээ харин ч нэг сайхан зөвлөлөөд сар шинэ нэг гарах цаяа бүтээ. Дэлгэрэнгүй мэдээллийг 72 2 37 32 88 88 98 95 99 11 74 47 утсаар давтаарай. Манай хаяг хан үл дүүрэг 11 дугаар хороо гэрэл хотхон мал эмнэлгийн ерөнхий лабораторийн эсрэг тал зам дагуу зохион байгуулагдана. За, дэлгэр сайхан монголчууд минь сар шиндээ сайхан шинэлээрэй.